Энэ бас чухал нэгэн нийгмийн сэтг болсон асуудал. Бараг өнгөрсөн 30 жил дээр хүртэл үлдэх ёстой. Эргээд харахаар нийгмийн өмнөх боловсролын сайд маань бас анх мэддэгдчихсэн. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд боловсролын зээлийн сангаас зээл авсан хүмүүс 70% нь мэдээлэлд ойрхон дарга эрх мэдэлтэй хүмүүс, төлбөрийн боломжтой компани захирал удирдлагууд авсан байна гэдэг нь үлдэх үл ярьж ирсэн. Тэр нь бол үнэхээр бас харамсалтай зүйл л дээ. Тийм учраас цаашдаа миний зүгээр саналаар бол одоо нэгдүгээрт бол тэр зээлийг төлөөгүй байгаа хичнээн хүн байгаа. Нэг хоёрдугаарт одоо энэ төлбөрийн одоо зээлийн журам дээр ингээд аваад үзэхээр бол яг ямар журам шалгуураар энэ зээлийг олгож байгаа. За тодорхой санал хэлэхэд нэг хэдэн жилдээ энэ босрал эрүүл мэндийн салбар гээд энэ салбарууд чинь ерөөсөө баг энэ зээлийн сангийн журамд хамрагдаагүй. Бид нар багш нараа гадагшаа татгшаа сургаагүй. Ийм зүйл байгаа. Тэгэхээр засгийн газрын мөрийн хөтөлбөрт багш нар эрүүл мэндийн салбар за тэгэхээр чухал хэрэгцээтэй эргэж ирдэг. Тэр нь өөрөө эргээд олон хүнд хүртээмжтэй байдаг. Ийм салбаруудтай одоо энэ зээлийн вакцин гэдэг юм уу? Тодорхой секторын гэдэг юм уу? Хүчүүл яасан юм бэ? Ийм боломж байгаа юу? Эсвэл одоогийн байгаа журмаар ер нь одоо хамгийн топ сургуулиуд гэж яваадддаг. Сурж байгаа чиглэлийг харахаар дандаа л одоо янз бүрийн одоо төдийлөн жохол биш. Ийм салбаруудаараа төлхөө олгоод ингээд яваад ах. Юу хажигдагдж байгаа. Тэгэхээр цаашдаа ер нь босролын зээлийн сангийн одоо олгох зээлийг тодорхой секторлож одоо олгох ийм боломж болцсон дээр ямар төлөвлөгөө байгаа вэ? За, хин хариулах юм. Наран Баяр сайд хариулъя. За, Эрдэнэт гишүүний асуултад хариулъя. Тэгээ манай ажлын хэсэг юм бас Силигма боловсролын зээлийн сангийн дарга ирсэн байгаа учраас тодорхой наривчилсан тоо баримтыг бол хэлээрэй. Ер нь энэ боловсролын зээлийн сан чинь зөвхөн тэр шилдэг 50 сургууль тэнцсэн зориулаагүй 29 төрлийн үйлчлэгээ гэж 29 төрлийн. А тэгээд тэр дотор чинь болохоор зэрэг тэр багшийн хүүхдүүд, за тэгээд өнчин хөгжлийн бэрхшээлтэй гэдэг тэгээд гадаа дотоодын бас юм гурван төрлийн юм юу авч байгаа. Зээл, за тэгээд туслалтгүй тусламж, за тэгээд тэтгэлэг гэсэн ийм байдалтай явж байгаа. А тэр наривчилсан мэдээллийг танд бичгээр бид хургуулъя. Тэр бүгд таны хэлсэн яг секторлсон тийм байдлаар олгогддог. А хүмүүс бол зүгээр одоо тэр гадаад руу сурж байгаа тэр яг зээл аваад явж байгаа хэсгийг нь л одоо яриад идэг. За өнгөрсөн хугацаанд яг зээлийн төлөлт бол сайжирсан. Нодлон би санджахт 13 тэрбум билүү. 13 тэрбум төгрөгийн эргэн төлөлт ороод ирсэн байгаа юм. А зүгээр цаашдаа бид нар бас энэ чөлөөлөх бодлогыг зээлээс чөлөөлөх бодлогыг наривчлах хэрэгтэй юм байна гэсэн ийм бас бодлого байна. За урд нь бол 15 удаа нийт 6 сайдын тушаалаар зээлийн эргэн төлөлтийг бол хөнгөлсөн чөлөөлсөн ийм байдаг. Тэгэхээр эдгээр асуудлыг ч гэсэн одоо энэ бид бас их бодох ёстой зүйлүүд байгаад байгаа. Бид яг энэ журам дүрмийнхаа дагуу энэ хөнгөлт чөлөөлтийг бол олох ёстой гэсэн ийм бодлого ирж байгаа. За юуны хувьд бол энэ журмаа бид одоо шинжлэх ажлыг харин энэ улсын хурлтаа нийлээд хамтдаа хиймээр байна. Тэгээд тэр 29 төрлийн үйлчлэгэндээ зориулсан дэд журам гэдэг юм уу том малгай журмынхаа доор бас ингэж наривчилсан уян хатан ийм заалтуудтай ийм оруулж ирэхгүй бол бас амьдрал дээр хэцүү ийм хүний эрх хөндөгдсөн гэдэг юмнууд байгаад байгаа. Тийм учраас хүний эрхийн комисс хүртэл бид бичиг явуулчаад байна. Тэгээ хамтарсан байдлаар улсын хурлынхаа энэ ажлын хэсгтээ хамтраад ийм боловсролын зээлийн сангийнхаа журмыг их сайхан тодорхой болгох ийм шаардлага бол байгаад байна. За юуг нь бол наривчсан өөр тоо баримтуудыг манай Силигмагаас хэлнэ. Баярлалаа. За тэр асуусан тоонуудтай холбоотой ажлын хэсгийн 7 боловсролын зээлийн сангийн захирал Силигма. За бүгдэнд өдрийн мэнд хүргэе. Эрдэнэт гишүүний
асуултанд хариулъя. Одоогийн байдлаар төлөгдөөгүй байгаа нийт зээл, хөнгөлтэй зээл буюу 1993 оноос 2016 хүртэл хугацаанд олгогдсон зээлийн 13 мянган иргэний 14.1 тэрбум төгрөгийн зээл яг өнөөдрийн байдлаар төлөгдөөгүй байна. Өнгөрсөн хугацаанд үндэсний аудитын актд урдөгдсөн зээлүүдээс 24 оны байдлаар нийтдээ 2 тэрбум төгрөгийн зээл төлөгдсөн байна. За, гадаад суралцагчдын зээл нийтдээ зээлийн яг одоо өргөлдөгдөлтэй байгаа 1427 суралцагчийн 220 тэрбум төгрөгийн зээл байна. Энэ зээлийн өрийг барагдуулах асуудлаар бид улсын мэрэгжлийн байгууллагуудтай хамтарч мэдээлэл солилцоод санал зөвлөлдөд явж байна. Монгол банк бол улсын прокурор ерөнхий газар, авлигатай тэнцэх газар, үндэсний аудит энэ дөрвөн байгууллагатай хамтраад санал солилцоод ажиллаж байна одоогийн байдлаар. За, баярлалаа. За, найдлагш.